Өнөөдрийнхөө бичлэгээр би маш том хайрцагтай юм бэлдсэн байна. За, тэгээд энэ юу вэ гэхээр 6 сарын 1-ний хүүхдийн баярын бэлэг байгаа. Тийм, тэгээд би нөгөө тэмцээнд орох гэж байгаа болохоор чихэрлэг юм идэж болохгүй болохоор 6 сарын 1-ндээ би дандаа мөнгө аваад миний мөнгө 386 мянга болсон. Oh my God! Wow! Тэгээд бэлэг өгсөн ах эгч нартаа бүгдээрэнд нь баярлалаа. Би энийг ерөөс unboxing хийгээгүй байгаа. Охидууд secret unboxing аймар гоё хөгжилтэй дуртай болсон байна лээ. Тэгээд би энэ дотор бас юу байгааг нь мэдэхгүй байгаа болохоор secret гэсэн үг. Задалцгаая. За, эхлээд нүдээ унаад яа. За, би та нарт харуулчих. За. Би яаж унах вэ? Ийм юм байна. За, би ерөөсөө харагдахгүй байгаа. За, одоо би өөр лүүгээ. Йоо, ямар гоё юм бэ. За, ингээд харуулчих. Чи. За, одоо хамгийн эхэнд миний би нэг аймар гоё хүсэж байсан байхгүй юу, нөгөө юм дээрээ юутай. Тэгээд би ингээд юм бичингүүт жоохон сонирм гадаг. Тэгээд энийг би бол аймар их хүсэж байсан. Энэ бүр аймар гоё юм байна. За, би энд болохоор нэг 10-аас 9.9-ийг өглөө. Энэ бүр надад аймар гоё таалагдж байна. Энэ зургийг хар даа. За, дараагийнх нь стикер. My Melody-гийн стикер байна. За, би ер нь бол стикер ингээ наангуут харин санагдаад байдаг байхгүй юу надаа. Гэхдээ бол стикер би бол аймар их сонирхдаг байгаа. За, энд болохоор би нэг 10-аас 8.9-ийг өгч. За, бас Kuromi-гийн юу юм бол бас стикер байх тий. Оо тийм, энэ ямар хөөрхөн юм. Надад л энэ стикерүүдээс биш тийм. Энэ нь хамгийн гоё санагдчих. Аймар гоё хөөрхөн юм байна. За, тэгээд энд болохоор би 10-аас 9.1 өгч. Ер нь бол дандаа 9.8 л гэж. За. Энэ хумсны нөгөө наадаг хумсан дээрээ наадаг штэ. Тийм, энийг та нар тэгээ энэ дээрээ нөгөө авдаг авчаартай. Энэ дээрээ хумсан дээрээ наах юм байна. Би энийг дэлгүүрээс авах гэсэн чинь биш дээ. Ер нь бол дандаа ингээд том миний хумсан дээр таарахгүй байдаг байхгүй юу. Тэгээд энэ болохоор аймар гоё таарах юм байна. Аймар гоё жижигхэн. Аймар гоё хөөрхөн. За, энд бол би маш их сэтгэл хангалуун байна. Энд би 10-аас 10 өгч. Энэ бүр аймар гоё. За. Тэмдэглэлийн дэвтэр. Би тэмдэглэлийн дэвтэр дээрээ бас дуу муу те өөрийнхөө тэмдэглэлийн юм байдлыг бичдэг. Тийм, энэ бол хөөрхөн юм биш. Энэ нөгөө ингээд гялалзаад байна. Энэ аймар хөөрхөн юм байна. Энд би 10-аас 9.8 өгч. Энэ бас тэмдэглэл одоо дэвтэр байна. Энэ ямар хөөрхөн юм. Ийм бас My Melody юм байна. Аймар гоё юм байна. За, дараагийнх нь болохоор дахиад дэвтэр байна. Энэ болохоор Hello Kitty-гийнх юм байна. Бас ийм туш. Ийм юм байна. За, би энд бас 10-аас 8.9 өгч. Ер нь бол би нэг тийм бутархай л тоо хэлмээр байна. Аа, энэ ямар хөөрхөн ийм сан байна. За, би та нарт задлаад харуулчихъя. Аа, энэ ингээд цаатай юм байна. Энэ юу гэдэг вэ? Аа, тийм, Cinnamoroll. Cinnamoroll юм байна. Аймар хөөрхөн юм байна. Уутанд нь хийчихье. За, энэ бол надад бүр маш их таалагдлаа. Энд би 10-аас 10 өгч. За, дараагийнх нь болохоор ямар хөөрхөн юм. Энэ дотор болохоор нэг тийм би одоо гимнастикт явдаг байхгүй юу? Энд болохоор нэг тийм карт марта хийчихэд тохиромжтой юм байна. Бас нэг үсний боолт молт хийчихвэл бас мөнгө төгрөг хийчихвэл хөөрхөн юм байна. Энд би 10-аас 9 өгч. За, дараагийнх нь энэ. Oh, sorry. Энэ нөгөө карт хийдэг юм биш те. Энэ хөөрхөн юм биш. Энд би 10-аас 8 өгчээ. За, дараагийнх нь энэ аймар гоё хөөрхөн. Аймар хөөрхөн энэ нөгөө цүнхнийхээ урд тал мурд талд ингээд хатгаад зүүждэг байхгүй юу? Энэ аймар хөөрхөн юм байна. За, би энд 10-аас 9 өгчээ. Хөөрхөн л. За, дараагийнх нь энэ байна. Юу юм бол? Аа, Hello Kitty-тэй. За, би энийг юу байгааг нь сайн мэдэхгүй. Аа, энэ нөгөө бугуйвч мугуйвч бөгж мөгж хийдэг юм байна. Бас ээмэг мэмгэ. Энэ бас аймар хөөрхөн юм байна. Энэ бол надад аймар их таалагдлаа. Энд би 10-аас 10 өгч. За, дараагийнх нь юм бал байна. Аа, биш. Аа, биш, энэ баллуур юм байна. Хөөрхөн баллуур. Ингээд дараад авах юм бол уртасах юм байна. Тэгээ ингээд дарж байгаа л ингээд. Энэ л аймар хөөрхөн юм байна. Энд бол би бүр 10-аас 8 өгч. Дараагийнх энэ ямар хөөрхөн юм. Энэ аймар хөөрхөн юм байна. Энд би 10-аас 10 өгч. Энэ гэхдээ аймар хөөрхөн юм биш. За, дараагийнх нь энэ. Энэ бүр миний аймар хөөрхөн юм биш. Хумсны хутга. Энд нь хийн. Энэ нүхээр нь байж би хийгээд хий. Э. За, энийг яг дараа нь чи энэ гэхдээ аймар хөөрхөн ингэж яг тийм ингэж хумс авч. Энэ хумс авдаг. Юу гэдэг вэ, би яг бичлэг хийх гэнгүүт л ингээд нэрийг мартаад идэг байхгүй юу, би аймар сонин. Энэ бол аймар хөөрхөн юм байна. Аймар их таалагдлаа. Энд би 10-аас 10 өгье. Ер нь бол миний энэ бэлгнүүд биш дээ. Ер нь бол дандаа 10-аа 5-аас дээш байгаа болохоор их дажгүй. Аа, энэ нөгөө юу гэдэг билээ дээ. Чимэглэл гэх юм уу? Йоо, яг нэрийг мартаад байхгүй юу? Энэ хөөрхөн юм. Энд би 10-аас 8 өгчээ. За, дараагийнх нь бал байна. Тийм, бал байна. Энэ бас пандатай аймар хөөрхөн юм байна. Энэ. Аймар гоё таалагдж байна. Энд би 10-аас 9-ийг өгье. За, дараагийнх нь дахиад бал. Ийм My Melo. My Melody-тэй энэ аймар хөөрхөн юм байна. Энд би 10-аас 8-ыг. Энэ бас Курумитэй байна. Бас болно. Курумитэй. Энэ аймар хөөрхөн юм байна. Энд би бас 10-аас 1 өгч. За, дараагийнх нь болохоор би энийг хүмүүс байна гэж бодсон юм шүү дээ. За, гэхдээ яг вэ. Энэ бас нөгөө юу лээ? Энэтэйгээ адилхан юм. Энд би 10-аас 9-ийг өгч илүү том бас хөөрхөн юм байна. За, дараагийнх нь энэ чинь нөгөө эвлүүлээд байдаг шүү дээ. Эвлүүлдэг. Тийм. Гээд эвлүүлдэг байхгүй юу? Надаа маш хэцүү таарч иж. Надаа энэ нь таарч иж. Энэ гэхдээ бас гайгүй хийж байх. Энэ надаа байдгийн. Гэхдээ шал өөр төрөл нь. Энэ зүгээр. Бүтээлч байна. За, энд би 10-аас 9-ийг өгч. За, дараагийнх нь нүүр гарын алчуур сквал тоос мос арчиж болох байхаа. Ингээд арчдаг. Хөөрхөн. Энд би 10-аас 9-ийг өгч. За, энд буцаагаад ингээд тавьчих. Дараагийнх нь ингээд гартаа зүүдэг юм биз дээ. Тийм. Ийм юм байна. Хоёр гартаа зүүдэг. Тийм, энэ бас хөөрхөн л юм тий. За, энд би 10-аас 9-ийг өгч. Дараагийнх нь тийм аймар гоё материалтай юм байна. За, би хөөрхөн байна. За, энд би нэг 10-аас 10 өгч. Энэ бол аймар хөөрхөн. Энэ хүртэл маань үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзъя. Тэгвэл баяртай.